Эрдэнэ Монгол компани байгаль орчны ажилтан Чулуунбат байна. За, Эрдэнэ Монгол компани 2022 онд тэрбум мод үндэсний хөдөлгөөнд нэгдээд одоо сая мод тарих амлалт аваад ингээд төслийнхаа талбай дээр 2 га талбай болон 6 хөлөмт бүхий талбайг бэлдсэн байна. Энэ ажлыг хийхдээ бид нар зөвхөн нутгийн ургамлыг өрөөр болон мөчрөөр үржүүлж нөхөн сэргээлт болон тэрбум модныхаа хөдөлгөөнтэй уялдуулаад тэгээд нутгийн иргэдийг үүндээ бас хамруулж дэмжиж ажиллахаар ингээд төлөвлөөд ажиллаж байна. Одоо 24 оноос эхлээд бид нутгийн иргэдтэй хамтран таримал байгуулах энэ ажлыгаа эхлүүлээд явж байна. А үүнд маань бол нийтдээ бид нар одоо сая энэ хавар 5.2 га талбайд 7700 га модыг тариад байна. А саяны 3 дугаар улирлынхаа одоо мод тоолоороо 7700 мод маань бүрэн амьдралттай гэсэн амжилттай ажлаа эхлүүлээд явж байна. Шинжин сумаас бол дөрвөн иргэн оролцсон байна. Одоо энэ иргэд маань бүгд одоо 85% ургалттай модоо гүйцэд ургуулсан учраас бүгдэнд нь одоо урамшуулал олгох ажил маань эхлээд одоо явж байна. Тий, одоо нэг га талбай дээр жишээ нь нэг айл 1500 ширхэг мод ургууллаа гэхэд тэр маань 3 дугаар улирлынхаа одоо тооллогоор 85% хүртлээ ургасан байх юм бол тэрнийх нь тоогоор урамшуулал олгоно гээд. Энэ ажил маань маш үр дүнтэй сайхан эхлээ явж байгаа. Одоо энэ ажилдаа одоо зөвхөн ингээд урамшууллынхаа төлөө биш, нэг айл бүхэл бүтэн нэг хэсэг хүмүүсийг бид нар байгаль орчноо сэргээх, байгаль орчиндөө ээлтэй байх, мод тарих дуртай болгох, нэг айлтай дор хаяж 3 жилийн гэрээ хийх учраас ингээд хүүхдүүд нь бүгд хамрагдаад бүгд бас ингээд цаашдаа ингээд мод тарих юм дуртай болох энэ ажлын бол эх үүсвэр болж байгаа.